Улсын хурлын гишүүн Нямдоржийн Баттулаг гишүүний нэр хүндэд халдсан эсэх хэргийг өнөөдөр Чингэлтэй дүүргийн шүүхэд хянаа илцэх байсан. Жил гаруй хугацаанд үргэлжилж байгаа энэ маргааныг эцлэх шүүх хурлыг 10 өнөөгөр хойшлуулах шийдвэрийг шүүх бүрэлдэхүүн гаргалаа. Улсын хурлын гишүүн Нямдоржин 2012 оны 3-р сард хэвлэлийн баг хурал сайд ба сэтгүүлч телевизийн ярилцлаганд орохдоо үйлдвэр хөдөө аж ахуйн сайд улсын хурлын гишүүн Баттулгыг олон тэрбум ам.долларын өртөгтэй төмөр зам барих гэрээг нууцаар байгуулсан гэж мэдгдснээр энэ маргаа эхэлсэн байдаг. Анхан болонд авзаалтгчдын шүүхээс улсын хурлын гишүүн Нямдоржийг үйлдвэр хөдөө аж ахуйн сайд улсын хурлын гишүүн Баттулгын нэр хүндэд халдсан гэж үзэн уучлалт уухыг даалгасан юм. Харин улсын дээд шүүхэд энэ хэргийг өнгөрсөн 9-р сард хянаа илцэж анхан шатны шүүхэд буцаах шийдвэр гаргасан юм а. Энэ удаа бол нэг улсын дээд шүүхэс процесс алдаа гаргасан гэдээ буцаж ирээд анхных нь л та. Ер нь анхны хэвлэл гаргаснаас хойш хэд хэдэн удаа улсын дээд шүүхэс одоо процессын алдаа гаргасан байна гэж буцаас 2 удаа буцаас. Яг нэг нь улсын дээд шүүх танах анх шатны шүүх шийдвэрлэхдээ процессын алдаа гаргасан байна гэж шийдэд буцаасан л бол тэрийг л одоо улсын дээд шүүхэн шийдвэрийг бүх шатны шүүхүүд хэн боловч мэдүүлэх хэрэгтэй. Тэр дагуул явчих. Өнгөрсөн шүүх хурал дээр ямар процессын алдаа гаргасан бэ гэж заасан ихлээр шүүх хурал дээр тэр холбогдох нотлох баримтуудыг одоо нэг өрчлөн судлаагүй байна. Ийм л үндэслэл заасан байсан.